Зарим юм нь яг төлөөд жоохон болсон. Болсон тийм. Ангин дээр ингээд ер нь бол жоохон тэмдэглэсэн. Тэмдэглээгүй, зүгээр дуу ингээд монгол англиар ингээд заасан, дуу дуулж өгсөн. Сүжри тэгээд тэвэрсэн. Тэгээд ээж нь билүү. Тэгээд би нөгөө YouTube суваг дээр бас найзынхаа өчигдөр найзынхаа төсөө зургийн зураг мургийг тавиад сүжри дуу муу тавиад хийчихье гэж бодсон чинь гэрэн болохоор хийгээд тэгээ жоохон оройтой, тэгээд жоохон хоол мол идэж мэдээд тэгээ жоохон нойр өрөөд болохоор унтсан. Тэгээд 8 гэж болсон. Тэгээд 10 мó 9 мөс гээд хийсэн шүү найзынхаа. Тэг. За, би нүүр гараагаа. Тэг. Өнөөдөр шүлгээ унш хор тагтны шүлгээ унштайгаа болсон хүүтэндсэн би яаж арга олж болсноо вэ? Өчигдөр бодож ирсэн. Тэгэхээр бодож байсан чинь больчихсон гэсэн. Тийм, тэгээд яасан. Тэг зүгээр хичээлдээ орно гэх. 10:30-д одоо ингээд шүлгээ уншаад 11:40-д эхэлнэ. Дуусаад 11-д одоо ингээд эхэлнэ. Одоо дөнгөж уншаад бараг уншиж байгаа шүү шүү. Уншиж байгаа шүү шүү. Уншиж ирсэн байж. Болох юм мэдээгүй. Нэр болох энэ өчигдөр ийм. Тэгэхдээ би өчигдөр жоохон тарсан нөө хийснээс гажмаараа би анги дээр нэр утас авч явдаггүй. Тэгээ анги дээр юу нь бол бичлэг хийдэггүй. Нөгөө тав дахь дөрөв дахь би утас авдаг. Авч явдаг шүү. Авдаг гэж авч. За яана part 2-ыг хийхэнд би нөгөө 50 хүрэх юм бол ингээ хязгааргүй хийдэг болно. Харин ингээ 50 хүрээгүй бол ингээ яадаг байхгүй юу? Ингээд 3 минут 15 секунд мөнгө бараг 1 минут ч хүрэхгүй. Тэгээ аль түр би юм ярьсаар байгаад ингээд 3 минут болох чинь юм миний хуран гэсэн тэгэхээр нэг уяан дээр хуран уяан дээр яг ингэсэн юм шиг. Хөө уяан дээр яг ингээд хуруугаа ингээд бүр ингээд юу хэмтэй бүр гарцсан юм шиг. Тэгээд зайлшгүй. Гэхдээ бас би нөгөө мэднэ, би найзуудтайгаа ер нь бол төсөө өдөр хийдэг байхгүй юу ер нь бол. Тэгтээ нөгөө сургууль орсноос хойш хийдэг. За, part 2-оо эхлэх.